зааматантаа бүгэнтэй дэмдэгрэй. За Crypto Versailles нэг дугаар эхэлжээ. За энэ дугаарыг бас дахиад аа би ганцхан болохар болсон байгаа. За манай одоо партнер техник анализ хийх шинжээч маань бол одоо ингээд алс орны зөвж олон одоо улсын техник аналистуудын тэмцээнд оролцох явсан байна. Тэгм учраас би одоо ингээд ганцраа та бүхэнд мэдээ мэдээллийг хүргээд харин цаа техник анализ маань анализ хаан дундуур Telegram group төр болгоод өөрөөхөө байр суурийг чинжилгээгээр илэрхийлэхээр болсон байгаа. За энэ долооногийг олсон сонирхолтой мэдээ мэдээлэлүүд гэдэг хэл тэгвэл а ер нь бол миний бодог хамгийн сонирхолтой нэг энэ мэдээ байх гэж бодчих. Юу вэ гэх тэлэр Microsoft-ийн Shareholder буюу хувьцаа эзэмшигчдийн хурал дээр одоо юм нэг санал асуулга явууч байгаа юм байна. Тэр нь болонгуут ингэдэг а биткойн ер нь ингэдэг юм хөнгөөр хийж хөнгөрөхөд хийх үгүй юу гэдэг санал асуулга одоо санал авах юм уу ажиллагаа болно гэсэн. За энэ хэд бол Board members буюу одоо удирдлагууд нь бол энэ нэг хэсэг ихэд байр суурьтай байгаа. За энэ нь ер нь эсрэг санал өөрөөч гэсэн үг бос тухайн жид өөрөлж байгаа юм шиг бэлээ Би батлахгүй байлж гисэн те 12 сарын 10-ны өдөр болох зүгээр ингээд биткойныг баланс шинтэн дээр нэмэх үгүй юу гэдэг санал асуул өөрөөр болж байгаа нь аа бас өөр аин юу том мэдээ баг гэж бодож байна. За ингээд энэ араас аа хэдүүлэн биткойны ха шин та таамгэлтэ танилцсан. За YouTube-те болгодо таамгэл гэдэг нь тэгэхээр буурын санаг бол 11 сарын 5-ны өдөр тавцаа. Аа Америкийн ерхийлэгч энэ сонгуул болоод хин ернийлж болох аа гэдэг зүйл гарч ирнэ. За энэ дээр бол юм хэдөө аа real clear politics гээгээр задарвал го 59% мэгталтайгаар Trump гэсэн байгаа л. а Polly Market-ер бол ер нь бол 62% те. За зарим експертүүд бол 75% тегаар бас цаамаглсан гэж ярьж байгаа. За тэгэд Donald Trump өөрө Crypto President болох гэж ярьж байгаа энэ хүн хэрвээ юм ихээр American Nexus болсон юм хэрэгсч болох юм бол за Standard Chartered гээд банкны аналистийн шинжилгээний дагуу оны төгсгөлд бол Bitcoin-ыг 125,000 доллар ч юм оч болох. Харин election day дээр бол а 73 байх байхаа гэсэн таамгыг бол өгсөн байна. За араас нь Hashkey Capital гээд за Hashkey Capital нь л ерхдөө Cube төслөд бас хөрөнгө оруулдаг. Бас нэлен хэд хэдэн томоохон төслөд хөрөнгө төслүүдийг одоо жижиг гэн багт нь хөрөнгө орууллаад а оорлусан хөрөнгө оруулалтын дунд бас нэлен сан өсгөж авсан газруудын нэг. За эднийх бол а ерхдөө бол за ерхий лч болоод хэд байхгүй гэдгээс илүү а юу гэсэн мэт гэхэлээр доналчон ерхийлч болоод гол нь Bitcoin өн 80 мянга гэдэг төвшинг давхгүй алт сис гэдэг зүйл хэлэхгүй гэдэг тийм мэдгэлийг бас хийсэн байлээ. Одоо бол биткойн одоо зах зээлийнхаа 58.94% буюу одоо нийт крипто дээр ажиллаж байгаа яг жинхэнэ мөнгөний өнгийн одоо бараг 60% нь л зөвхөн биткойн ил арилжаа олцоод байгаа гэсэн үг. За харин нөгөөд битwise гэдэг крипто asset manager компанидык. За эднийхээр болонгууд эдний одоо яг нэг зүйлгийн багийн одоо одоо зах зэрэг юм уу те даг гэх юм уу тэр хүний тoцолж байгаа бол хэрвээ доналчchomp бийгэжчихсэн бол за 1 Bitcoin 92,000 төгрөнгөч нь очно гэсэн зүйлийг ярьсан байна. За гэхдээ одоо энэ ярилцсан сонголт гэдэг зүйл бол бүгд одоо хүлэнж шүүж байгаа. За хүлээлт нь бол Kamala Harris-а доналчchomp болох бах. За эн чигэд бүгдд нийт ил байгаа мэдээ гэсэн үг. Тэгэхээр ийм мэдээнүүд тээр юу болдгоо гэдэг нь яг нөгөөг байдор румселэнэс буюу одоо сургаар наваад яг гоо өнцгийн үйл явдал заран гэдэг үгтэй ажиллах болдог учраас энэ хүмүүсийн яриад байгаа төвшин гэр их сгэр явах магадлал бас маш өндөр байгаа. Тэгээ та бас таныг бодолцоорой. За тэгээд өөр нэг бас сайн мэдээ байгаа дангууд. А Well Holding буюу одоо энэ биткойны их хэмжээг эзэмшдэг хүмүүсийн төвшин 2020 оны төвчнөөс ч илүү өндөд төвшнд хүрсэн байгаа. За тэгээд нийт жилийн өсөлт нь одоо 770 сая битсигэр ихсэн гэтэн одоо 2020 оны тэр өсөлтөөс ч илүү том өсөлт байгаа учраас all time high гэдэг зүйлийг бол том утгагүй, эвдггүй авах гэдэг зүйлийг яриад байгаа. За тэгээд санхны Аа савлагаа ч гэсэн дээр ETF-ийн ойлгомжтой бас их холбож ярьж хэлээ. Аа ETF-д төр огцсонгүй ойл юм гэдэг хэмжээний цэвэр мөнгөний хотлолтой дүн орж иж Bitcoin-ийн авсны дараа огцсон мөнгөлтүүд ингээд үе гараад идэг. Аа тэгэхэд энэний дараа одоо суфлаш шок болоод ч юм уу дахиад ингээд өсөлтөө үүний зүйл бас ягддаг гэдэг. Гэхдээ яг баталгаатай биш. Зөвхөн өнгөрсөн дээр нэг хальтай жигэлсэн одоо нэг зүгт хөтөлмөгийн зүйл байгаа даа тийм. За ингээд Bitcoin-ийн хувьд бол нэг ийм их ү бай. За хэдүүлээ 11 сарын 5-ныг өртлийн хөтөлөхи баг болол тань. За нүгтэлт нь итермийн үнэ яг өмнөд дугаард дээр жисэн шиг төдийлөн сайн өсчихгүй байгаа. За тэгжсэн чинь энэ талаа бас дахиад аа ICO буюу итермийг анх одоо ингээд initial coin offering болж дөнгөж coin болж гараад хүмүүс ингээд анхны цаг дээрээс нь альжаа хийж хөйд нь авсан хүн одоо авсан wallet-уд бас зарсан байна. Тэгээд 3000 3000 итерм буюу 7.2 сая тооцоотой тэнцэх итермүүдийг зарахаад. За тэгээд ингээд анхдагч гэдэг байгаа энэ зөвнө олон жил хадгалсан whale-ууд одоо ингэж сараад байна гэдэг нь итенийд их их ихлэл маш сул байгааг илтгэж байгаа. А нөгөөд л салоноо ч юм уу тийм тэнд дээр явьж байгаа бас dx-ууд нь полимера, итермиг давлаа, 24 цагийн полимера давлаа ч гэдэг юм уу. альжин шингэлийн хаорлоо давлаа гэсэн мэдээ нь ихтэй гарч байгаа учраас бас нөгөө тал та өөр төсөлөө ус илүү сонирхол явьж байгаа юм болов уу гэдэг зүйлийг бас ярилц, ярилдаж байх л шүү. За өнгөрсөн хоног бас салт ярилдажсэн нэг мэдээ, а энэ хоногт бас гарсан. За тэр юу вэ гэхдээ Tesla өөрийнхөө эзэмшдэг Bitcoin-ыг өөр валют руу шилжүүллээ гэдэг тийжсэн. Энийг бол гарх үйл бол хийгээгүй шүү гэдэг зүйл яриж байгаа юм гэсэн цагт л жоох юм баг хамжийн айдас бол гархад гарсан тийм гот теслагийн 3 дугаар хдлэрлийн одоо ингэ баланс шит боо тийе баланс одоо санхүүний тайланд тооцоо гарч ирсэн байна за энэ дээр болон гот ямар нэгэн байдлаар ямар крипто зарах уу гээ гэдэг ямар крипто зарах уу гэдэгт ганцхан биткойн биш бас эдний дүүж мүүж бас байдаг гэж магадгүй шүү яа гэдэг бол зөв юмэрч дүүж зардаг учраас гэдэг тиймгээр одоо ингэ олсон дүүж хүмүүс л ямар нэгэн криптог ерөөсө зарах уу гэдэг зүйл гарсан байна занг гэдэг миний хүрэх мэдэн мэдэл бол энэ хөдөө ингээд бацаа дуусчихъя. За хэрвэл нэг 11-н одоо ч хийх хитэнс өмн юм бай. За гүчлэрхэн Binance Labs нэг шинэлттэй мэдээллиг гаргасан. За бид нар өмнө нь бол нөгөө нэг Stepend гэдэг төсөл мэддэг тэ. А алхаад нэг coin-г үздэлсэн. За одоо бол нэг Moonwalk ингээд төсөлэн. За би нэр боороо хэлсэн байжмаагүй. Коммент хийж засаад оруулац чинь. За тэр төсөл яадаг байгээд тэгэхлээр эн нүхэн гоот нөгөө нэг юм аа та ингээд тодорхой юм уралдаанд төлөвлөдлж чаддаг одоо шимтгэл 25 доллар ч юм уу 0 хагас сарнаа ч юм уу бүтэн сарнаа ч юм уу төлж ороод за тэгээд бооцоо таа алхаддаг юм байла тэгээд алхаад тэр нь 10 сарын 28-наас одоо 10 сарын 31-ний хүртэл 3 өдөр одоо хам хин их алхах үзье а гээд яг тэр нүхэн энтрфи буюу одоо бүртгэлийн хөром төлж ороод тэгээд үнэхээр 20000 30000 алталт хийж чадах юм бол а тэрийг ялаад нөгөө хүмүүсээ бүртгэлийн хөромжоо аваад ингээд юм шаналтай байх боломжтой юм байлээ за таник энэ төсөл юм байгаа хөрөнгө оруулж юус эхлэгээг зөв Binance Lab ишиг хөрөнгө оруулсан байлээ энэ төсөнд дүмжжилчихээ төсөл аа тэгэд оролцъё гэдэг юм бол та энэ сайт дээр нь орж бүртгүүлээд аа тэгэд өдөрт 10000 төс ишиг халахдаг гэж юм уу 20000 төс халахдаг хүмүүс байвал тахаар бүртгүүлээд ажлынхаа онцлогоорсоо аа ажлынхаа онцлогийг давуу тал болоод энэ төсөнд ингэмсэлдэх боломж бол байгаа юм байл шүү Binance Lab бас хөрөнгө оруулсан учраас нотгӯ дараа жил ч юм уу тэрэн дараа жил coin ч юм уу гарах магадлалтай учраас тань з техникл анализын хувьд ам телеграм согдер мана секуор оролцох واخа за ингээд хэрв та крипто цац чиний хөл тавьж байгаа бол Binance BJ-г эдлэхөө сонгож шиглаарэ за тэгэд манах forex service давхар хоёр брокертэй хамт ажиллаж байгаа за тэрний санай та discussion-esque сара хүлээж авч үзсэн таа хамнд байрлаа баярлаа